Хүчин шалган шийдвэрлэх ажиллагааг шуурхай явуулж, цагдаагийн байгууллагаас иргэдэд үзүүлэх ажил үйлчилгээг хууль тогтоомжид нийцүүлэн тэгш хүртээмжтэй хүргэхэд мэргэжлийн мэдлэг, ур чадвар, хүч хөдөлмөрөө дайчлан ажиллаж цагдаа дотоодын зэргийн байгууллагаас 2023 онд дэвшүүлсэн зорилт болоод үндсэн чигүүргээ нэр төртэй амжилт бүтээлээр дүүрэн хэрэгжүүлж үйл ажиллагаагаа дүгнэж байгаа та бүхэндээ баяр хүргэж энэ өдрийн мэндийг эрэн мэндчилье. Өнгөрөгч онд бидний хувьд гэмт хэрэгтэй тэмцэх, нийтийн эв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах үндсэн чигүүргээ хэрэгжүүлэхийн зэрэгцээ зөрчил шалган шийдвэрлэх ажиллагааны хүрэх түвшин шалгуур үзүүлэлтийг хангаж, нийслэлийн болон орон нутаг дахь цагдаагийн газар хэлтсийн дэмжлэгтэйгээр зөрчлийн хэрэг бүртгэлдээс оролцсон холбогдогч бүрийг олж тогтоон, бүртгэгд үедээ эзэн холбогдогч нь тогтоогдоогүй зөрчлийн хэргийг 100% илрүүлэн шийдвэрлэж, зөрчлийн улмаас иргэн хуулийн этгээд учирсан хохирлыг бүрэн барагдуулсан амжилттай ажиллалаа. Цагдаагийн ерөнхий газрын даргын тушаалаар 2022 онд нийслэлийн болон орон нутаг дахь цагдаагийн газар хэлтсүүдэд нийгмийн эрэлт хэрэгцээгээ даган зөрчлийн хэрэг бүртгэх тасгууд шинээр байгуулагдаж байсан бол энэ онд зөрчлийн хэрэг бүртгэх газар маань алба болон үйл ажиллагаа нь өргөжсөний зэрэгцээ алдаа оноо ажил үйлчилгээгээ харьцуулан дүгнэсэн дадлага туршлага хуримтлуулсан онцлогтой жил байсан гэж бодож байна. Ирэх 2024 онд бидний хувьд иргэн хуулийн этгээдийн хууль ёсны эрх ашигыг хамгаалах чиг үүргийг хэрэгжүүлэхэд шинэлэг арга барил, техник, технологийн дэвшлийг үйл ажиллагаандаа нэвтрүүлсэн, нэгж албадын үйл ажиллагааны уялдаа холбоо нягтарсан, хүний эрхийг дээдэлсэн, хуульч байдлыг үйл ажиллагаандаа хэвшүүлсэн ололт амжилтаар дүүрэн жил байна гэдэгт эргэлзэхгүй байна. Айчлан ирж буй 2024 онд өргөсөн тангараг өөрийн эзэмшсэн мэргэжилдээ үнэнч байж, ард иргэдийн амар амгалан төлөө сурсан мэдснээ дайчлан ажиллаж байгаа нийт алба хаагч та бүхний ажил үйлс нь өөдрөг байж, амжилт бүтээл, эрч хүч, урам зориг, аз хийморь дүүрэн байх их үйлсийн жил байх болтугай. Зөрчлийн хэрэг бүртгэх албанд ажиллаж байсан ахмад ажилчид одоо мөр зэрэгцэн ажиллаж байгаа ажилтан алба хаагчид та бүхэндээ болоод бидний ажил үүргээ гүйцэтгэхэд найдвартай ар тал нь болж амжилт ололтын алинд нь ч хамт байж дэмжин тусалж байдаг эцэг эх хань үр хүүхэд тань наран мургах дорнын хязгаар нутгаас цэргийн гавьяаны одонд Дорнод аймгийн цагдаагийн газрын бие бүрэлдэхүүн болоод зөрчлийн хэрэг бүртгэх тасгийн хамт олонны зүгээс шинэ жилийн мэнд дэвшүүлж эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Мөн энэ онд байгууллага хамт олноо хошуучлан ажиллаж салбарын болон аймаг нийслэл төрийн шагналаар шагнагдсан хөдөлмөрийн болон ажил мэргэжлийн аваргаар шалгарсан нийт алба хаагчдаа тусгайлан баяр хүргэж ирэх онд ажил үйлс нь өөдрөг бүтэмжтэй байж амжилтаа батлахыг хүсэн ерөөе. Та бүхнийг Монгол төрийн цагдаагийн сүр хүч сүлд хийморь өн мөнхөд ивээх болтугай. Шинэ оны шинэ жилийн мэнд дэвшүүлье. Шинэ жилийн мэнд!